Зүүд. Зүүдэндээ би нэг хүнийг харлаа. Зүсийг нь таниад ойртохыг хүслээ. Ой ухаанд минь үлдсэн тэр л төрх. Ойртож болдоггүй. Холдох ч үгүй. Хамтдаа хөтлөлцөж алхах гээд хажууд нь очихыг би хичээнэ. Намблаг нэмсэглэсэн тэр хүн намайг хүлээн тэндээ л зогсно. Дуудах гэлээ дуу минь гардаггүй. Гүйх гэлээ хөл минь хөдөлдөггүй. Доголон нулимстай би зүтгэнэ. Доорх газар огтхон ч урагшлахгүй. Хатуу тавилан тэр хүнийг маань арай л эрт надаас авсан юм шиг. Алсад одсон он жилүүдийг ухрааж таньдаан очиод ахин нэг эрхлэгсэн дээ. Зугтаж одсон дурсамжаа би бодмооргүй байна. Зүгээр л очиод тэврүүлмээр байна. Яасан уддаг юм бэ гэж загнуулмаар байна. Ядаж ганцхан удаа үнсүүлмээр байна. Яасан хэцүү юм бэ? Яагаад ойртож болдоггүй юм бэ? Аавдаа очиод хамтлаан тэврүүлмээр байна. Аргадуулж гуйлгаж нялхармаар байна. Аава. Хүү нь таныгаа зүүдлээ.